За, өмчийн харилцааны газар манай холбогдох бусад албан тушаалтнууд энэ өргөө зочид буудлыг чөлөөлж авъя. 2013 4 онд шийдвэр нь гарсан. Одоо Монгол улсын 3 дахь ерөнхийлөгч Намбарын Энхбаярын хамаарал бүхий хүмүүс энэ өргөө зочид буудлыг 10 хэдэн жил хууль бусаар одоо ингээд эзэмшээд байна. Энэ хүмүүсийг гаргая. Нийслэлийн иргэдийн хурлын төлөөлөгч нар оо, энэ дээр одоо та хэд маань очиж бас давхар энэ Оюунмаа даргад дэмжлэг үзүүлээч. Та хэд өмчийн эзэд ээ. Энэ хүн болгон хууль шүүхийн өмнө адил тэгш хэрэгтэй байна. Та нар өөрсдөө хууль журмынхаа дагуу уулзаа. Ерөнхийлөгч байсан хүн нь болохоор нийслэлийн өмчийн үл хөдлөх хөрөнгийг хууль бусаар авч болдог, 10 20 жилээр өмчилж болдог ийм шударга бус байж болохгүй. Энхбаяр дарга, та одоо энийг одоо шударгаар энэ суллаж өгөх ёстой. Би хоёр дахь, гурав дахь золиос болмооргүй байна. Энхбаяр даргаас болж Бэлэгт дарга ял авсан. Нийслэлийн засаг дарга байсан Батбаяр дарга ял авсан. Одоо над дээр энийг давтаад хэрэггүй. Одоо энэ өргөө зочид буудлаа Энхбаяр дарга та чөлөөлж өгөө. Хугацаа бид нар өгж байгаа шүү. Одоо чөлөөлж өгөхгүй бол нийслэлийн иргэдийн хурлын 45 чөлөөлөгч нам харгалзахгүй очиж энэ өргөө зочид буудлын үүдэнд шаардаж сууна. Дээр нь Энхбаяр дарга та Сумын Озер даргыг шахацгаад Хормын ордны хойд талд 700 м квадрат газар бас авцсан байлээ. Энийг би цуцлана. Тэгээ би бол ямар ч өмчгүй учраас надад алдах юм юу ч байхгүй. Та бол асар их өмчтэй учраас алдах юм ихтэй гэдгээ би одоо бас танд хандаж хэлье гэж бодож байна. Эхний ээлжинд та бидэнд энэ нийслэлийн өмчийн өргөө зочид буудлыг хэл үггүй буцааж өгөө. Оруулсан хөрөнгө оруулалт гэдэг байгаа тэр тавилга ширээ сандлуудаа та буцаагаад авчгаа. Бид нар тэрийг үнэлж авч чадахгүй. Надад ямар ч улс төрийн дарамт шахалт ирсэн би энэ өргөө зочид буудлыг авахаас буцахгүй шүү гэдгийг хэлье.